Бүлчирхэн төргөн тусламж Frostomax. Мэдээлэл хутас 8085328 8085385. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хөвөнгийн ургамлаар хийгдсэн. Олон үйлдэлд хөвөн даавуун Hello Selfie-дэг. Захиалгын утас 9338 38 38. Дэлхийн монголчуудын англи радио 91.3 дэлгүүн дээр сугаар оруулан сонсож буй эрхэм сонсогчтаны нүчи ямар амгалан дахин айлтгая. 7-р өглөөний даваагаас баасан гаргийн 22 цаг 15 минутаас радиогийн 3 дугаар студиэс нөгөө юуны талаар нээлттэй соёлтой ярилцлагыг сураатаар нэмэх орны нэвтрүүлэг томчуудын шинэ нэвтрүүлэг маань эрхэм сонсогч зүгтэнд шууд хүртгэ. За студид хөтлөгч гэрлээ заяар нар ажиллаж байгаа. За эдэн нүчи мэндийг хүргэе. Өшимэн сонсогч нартай энэ үеийн мэндийг хүргэе. Баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Захур Төмөр компани аль биесний ректор оруулж ирж байгаа. Труп учиргаан төргөн тусламж Просто Макс болон за мөн олон үйлдэлд хөвн даун Hello Selfie-тэй хамтран ажиллаж байна. За өнөөдрийн бид бүхний хамтдаа ярилцах сэдвэн байна. Хүний цаан гэдэг сэдвээр ярилцсан. За манай найруулагч хүмүүст илүү ойлгомжтой байлгах үүднээс яг юун дээр бол арай өөр нэр нь өгсөн байгаа хэрэг тийм. Гаднаасаа мэддэг үү? Аа, гаднаасаа мэддэг үү гэсэн. За, тийм. Ер нь бол гаднаас нь хараад хүнийг одоо амар секси тач гэж ер нь мэдэх боломжтой юу тий. За, тэгэл зарим хүмүүс нэг нүдний шилтэй ингээд нэх дараахан харагддаг гэв нэ орондоо хэвээ галзуу баршиг болдог хүн байхад амар амнцар галзуу юм шиг гэрнэ орондоо одоо бас ямар ч ажиллагаагүй хүнч байдаг гэсэн. Тэгээд та ер нь хин нэгний гаднаас нь хараад орон дотроо ямар байхыг нь хэлж чадах уу? Би бол чадахгүй. Тийм. Тийм, чадахгүй. Яг 10 жил тахад угаасаа зүгээр нэг ингэж мэдэрч ингэж нэг хор нэг л ярьдагт хүүшээс та нэр энэ амар даруухан тгсэн чинь өстой ингэсэн бэлээ тгсэн бэлээ гэл тий. Тэнгүүдээ нөгөө нэг багш нарт ингэж айлгүй алцгараараа дуудулаад бандартаа нийлдэг мэлдэг гэл байдаг октод ч яг асим дээр бол бүр аягүй хожуу хойн хүм үнтэй сууж хөөхт мөхт болсон байдаг шүү дээ. Тэгээд бодохоор ер нь зүгээр одоо ч гэсэн тий хүний ингээ гаднаас нараад бол ямар байх нь бол таашгүй шүү дээ. Харин ч тий. Мэдхгүй өстой мэдхгүй. Зүгээр миний зүгээр төсөөллөөр бол одоо дуу хоолойг энэч сонссон, байгаа байдлынч бодсон одоо хамгийн секси тач гэж ингээ шууд утгаараа мэдэгдэж харагддаг хүм бол зүгээр миний хувьд бол заавар өмсгч од гэрэл юм болов уу гэж би зүгээр боддтой. Гэтэл би мэдэхгүй шүү ямар тэр үнийг яам хажууд нь лавра зогсож байсан биш те мэдэхгүй л те. Тэгээ зүгээр тийм байх болов уу? Тийм байх болов уу гэж зүгээр бодогдтой. За тэгсэн чинь за тийм одоо сонирхолтой үүднээс заа юу 9 тийм юу бэ тийм байна. Одоо юу гэдэмдээ sign гэдэг чинь юу гэсэн үлээ? Sign гэдэг чинь одоо гаднаас нь хараад одоо мэдхтэй ажиглах тийм ишин зүйл шинж тэмдэг гэсэн үг юм байна. За. За. Аа нэгтэн одоо чамтай ингээд хард тулхархаас айдгүй тийм ингээд нөө ярьж байхдаа ингээд анх танилцаад ингээд ярьж байхдаа нүдрүү чинь тийм хардаг юм уу одоо нүдээ ингээд ичгүү сонжоргүйгээр ингээд харах нь штэ тийм ингээд юм ярьж байхдаа одоо өөртөө ихтэй нэ нүдрүүгээ харалцаад зарим хүмүүс ингээд далтраад идэг штэ яг бодлоо ярьж байгаа мэддэгтэй тийм тийм за ийм хүн бол бас хамгийн ихний шинж тэмдгээр орондоо лаг байх нь тийм үү за за тэгээд хоёрт нь болохоор кофе болон мөхөөлцөн дуртай. Оо за. Яна би дуртай шүү. За. Би бол кофеийн дуртай, мөхөөлцөнд явах вэ? Сарда нэг хоёр л хийдэн. За. За. Яг нөө нэг кофе мөхөөлцөнд дуртай хүмүүсийг тийж үтсэн бэ гэхээр одоо нөө нэг 13 оны судалгаагаар болохоор ийм нөгөө одоо кофе юм аа одоо мөхөлд дуртай хүмүүс яг одоо өнөөдөртэй амьдэрдэг хүмүүсэд гинэ аа за тийм юмыг боддоор хүлээж авдаг тийм өнөө би ч одоо зүгээр фэйсбүүк дээр хүртэл би өнөөдрөө амьдэрдэг юм амьдэрдэг бичсэн байна шүү дээ тийм за гуравт нь болохоор ном дуртай одоо гэрт нь ороход ингээд тийм ном ингээд өрөөстэй байх юм болол тийм
ямар сони энэ те номын гаруй бас те. За. А тэгээ нөгөө нэг алдартай кино цохолч Джон Уотерс гэд тэр болохоор ийм үг хэлсэн юм л да. Хэрвээ чи хин нэгний гэрт нь те очингууд тэр ямар ч ингээд ном байхгүй байх юм бол тэрнтэй бити унтаарай гэж бүр тэгж хэлсэн юм уу те. Яагаад тэр нөгөө тим хүмүүс чинь ном уншдаг хүмүүс ямар ч тим нөгөө одоо сэтгэлийн хөдөлгөөнгүй тий өө ертөнцөөр аялдаггүй тий нэг тийм уйдгартай л хүмүүс байд юм байна. За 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 за. За дөрөвт нь болохоор одоо нөгөө эрсдэл дуртай хүмүүс. Эрсдэл дуртай. Аа за. Ямар нэгэн зүйлийг одоо тий бодохгүйгээр шууд ингээд хийчихдэг ч юм уу тий. Тэгээд ингээд нөгөө одоо өөрийнхөө амьдралыг сонирн болгохын тулд те ямар нэг эрсдэл заавал хийждэг тийм хүмүүс бас. Одоо чинь би ингээд шүхр мөхрөөр нисэн гэж солиороод байдаг шүү дээ. Энэ мөн үү? Аа за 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 за. За чи яалтчгүй сайн юм байна. Ном уншдгөө уншдаг. Би тэр дээр тест дуугаад байсан. Харин тий чи яг дуурах гэжсэн дээ. Дуугаад байсан. Угаасаа чам мэдэн штэ хүн болсон ном унших цаг гээд ном сонсох цаг гээд нэвтрүүлэг те. Бэн. За хот за бас хоолнд маш дуртай. Одоо хоолыг амар те урлаг гэж хүлээж авдаг те. Хоол идэхтэй бүр ингээл гэл ингэж идэв тий бүр ингэ таашаа тий тамшаалж идэв тамшаал тий за тийм хүмүүс за за тэгээд зургаад нь болохоор сайн бүжигч юм бас сайн бүжгэлдэг бол за тэгэхээр нөгөө баар night club хамт ороод бас бүжгэлхийг харах хэрэгтэй юм ба штэ сайн бүжгэлж чадчихна хөдлөж чадчихна тий юугаа хөдөлгөж чадчихна гэдэг нь харах юм байна. За тэгээд олоод нь болохоор өөртөө ихтгэлтэй. Гэхдээ тэрийг нэх ингээд амар тийм зарим өөртөө ихтгэлтэй хүмүүс хитрхийн өөртөө ихтгэлтэй одоо тэрийг амар гайхуулдаг дээ шүү, тийм. Тийм биш. Зүгээр л өөртөө ихтгэлтэй, тийм. За. За тэгээд 8-д нь болохоор ингээд ямар нэгэн зүйлийг тийм ямар нэгэн үйл явцыг ч юм ингээд зүгээр ингээд таймнаар хүлээж авдаг. Аха. Тийм. Тийм хүмүүс. За. За тэгээд 9-д нь болохоор зун гарт зун гараараа бичдэг хүмүүс. Аа, тийм үү, солгоо хүмүүс үү? Солгоо хүмүүс, аа, аа. Оо, за. Чи солгоо юу? Гү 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 гү. За, шууд солгоо хүмүүс хин ивлээ гэж тэндэр бодогдчих шууд. За, ийм 9 зүйл байд юм байна. Оо, өст мэдмэр хүртэхтэй наад солгоо хүмүүс чи яг ямар учиртай бол? Бүр энэ нэштэй те судалгаагаар бүр 86% хүмүүс нь бүр солгоо гартаа хүмүүс айгүй сайн. Одоо солгоо хүмүүсийн баруун талын тарих илүү хөгцсөн байдаг аахгүй юу? Баруун нараа бишлэг хүмүүсийн зүүн талын тарих хөгжсөн гэж үздэг байхгүй юу? Тэгэхээр баруун талын тарих хөгжил сайтай хүмүүс секси байдаг байх гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэ? Тийм юм шиг мэдмээр юм байна. За, ийм 9 зүйл болол шинж тэмдэг болол тэ харж агаад орондоо сайн байна гэдэг юм ус. Одоо ингэс чи ном хэрэг уншдаг бай. Гэртээ номтой юу? Номын сан байгаа яа гэрч чинь аа. Номын санда хэрэг номтой юу гэдэг. За за. Манайхан тэгээд бас энэ 9 тий 9 үзүүлэлтээр бас өөрийгөө бас тий шинжилгээд явсан байх гэж бодож байна. За үзэж байж л мэдэндээ хэл гэж байна. Дүгнэлт тэгээд хэцүү л байх таал гэж байна. За ер нь бол хэцүү. Ер нь яг хүний гаднаас нь хараад өгнө гэдэг бол ер нь бол хэцүү шүү дээ. Яач ч бодсон тий. Чиний хувьд одоо ингээд яг ингээд за энэ ста алнаа гэсэн бо гэж бодсон чи галж ирсэн тохиолдол байна. Та бод. Амар амар одоо урт хэдэн жилийн өмнөх юм ийг л уух гээд байна л даа. За хүмүүс би солгоо гээл ороод ирлээ. За тэгвэл та хэвээр орондоо хэвээр алд юм байна. Хэдэн үе магадтай гэлээ 86 гэлөө. Тийм 86. Аа. Солгоо танилаасаа асууна гинэ. За манаа найз солгоош дурлагийн хүн мэдрэмжтэй байж магадгүй гинэ. За одоо тэгээд бүгэн солгоо хүмүүс гарч ирэх юм байна. Бидтэй урлагийнхныг угаасаа солгооч вэ, солгоо биш ч вэ, угаасаа нөгөө ингэ тий нүүр хаарцсан айгүй нээлттэй хүмүүс байдаг штэ тий. Тэгээд орон дотроо ч гэсэн бас тийм байдаг байх гэж боддөг штэ. Аа. Гэтэ би урлагийн хүнтэй янз бүр олж үзээгүй л тий. Гэтэ ер нь тийм байдаг болоо гэж бодогдоод идэв.
Саяхан 3 жилийн өмнө эртээ нэг удааг байхдаа нэг залуу ингээд гаднаас харахад амар гоё бийтэй. Тэгээд яг цэвэрхэн царайтай, тэгээд гоё хувцалдаг. Тэгээд амар тийм нөө нэг би бас нэг урд нь ярьж байсан амар амнцар. За би болол нэрээ орондоо л тэн нэр ойлулдаг гэсэн нэр. Надаас та нэр саалтгүй малдгүй гэж ингээл уулзах тоолн тэгээл ярил явдаг. Бэсэн тэгж жагаад нэг бүр жилийн дараа юу гараад хувьсгалын төхөрөө бүр тэгээд би за энэ яагаад ирсэн юм чинь нэг үтчихий гэж бодоод тэгсэн чинь тийм байгаагүй юу? Тийм байгаагүй. Аманда орсон юм байна л да. Амнаас цаашгүй. За өнөөдөр 22 цаг 25 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Захирт бүр компани аль биес нэртэр оруулж ирж байгаа. Төрөв бүлчирхаан түргэн тусламж Просто Макс хамтран аялаж байгаа. Тэгэд эрчүүдийн 2 дахь зүрх болох төрөв бүлчирхаан томрол өрсөлдөөн эмчилгээнд болон урьсан сэргийлэх зорилгоор Просто Макс бэлтгэмлэн агар фарм болон мон симийн сангийн салбаруудаар 4 сарыг дуустал 10% хөнгөлтөө өнөр худалдаалагдаж байгаа юм байна анахан. Тэгэхээр эмчийн жаргуугаар олгогддог учраас ерөнхийдөө одоо нөгөө манайхаа төрөв бүлчирхаан ер нь шин үрсэлийн ч юм уу шинж тэмдгүүд хамгийн ихэлж бол нөгөө шээсээр мэддэг шүү дээ тий. Шээс одоо шээсний гарц удаашарч дүлж шээх, за тэгээд ойр ойрхон шээх, шүн бос шээх, шээсэнд давсаг сулрахгүй байгаа мэдрэмж төрөх гих мэтчлээ. Энийг манайхаа эрчүүд маань нөгөө циститтэй айгүйх андуурдаг тий, дороосоо даарсан болооч гэдэг юм уу тий. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө бол төрөв бүлчирхаан одоо асуудалтай байгаагийн эхний шинж тэмдгүүч шүү. Тэгэхээр таас эрчүүд маань ерөнхийдөө өрсөн зэрэглэх зорилгоор Просто Макс бүтээгдэхүүнийг ургамлын гаралтай учраас эмчийн жаргал шууд өөрт байгаа эмийн сангаас худалдаа авах боломжтойгоос гадна хор нөлөөгүй шүү. Тэ энэ нас хэлээд өгч. За, Просто Макс бүтээгдэхүүн төрөв бүлчирхаан томрлын эсрэг хүчтэй нөлөө үзүүлснээр шээсний талын бүхий л асуудлыг төргөө хугацаанд арилгаж өгнө. Мөн төрөв бүлчирхаан томрлоос сэргийлж өгдөг тул төрөв бүлчирхаадаа санаа зовдог хинч аваад уух боломжтой. 4-р сарыг дуустал агар фарм болон мон симийн сангуудаар 10% хөнгөлөлттэй үнээр худалдаалагдаж байгаа. Эмчийн зөвлөгөө мэдээллийг 8085328 8083 85-аас асуугаарай. За ингээд томчуудын шинэ нэвтрүүлгийн хамтран аялагчаар Захирт Мөр компани аль биес нэртэр оруулж ирж байгаа. Төрөв бүлчирхаан түргэн тусламж Просто Макс хамтран аялаж байна. Энд ингэж шít нэг хүн би явдал алхаагаар мэдэн штэ гинэ. Хүш тэгэхээр бас хүмүүс одоо энэ өсөөс гадна те өөрөө бас хүнийг хараад юу нэ тэгээд яг одоо явдал алхаагаар шинжээд яг одоо тоочны байсан хідөө байсан те яаж явдал алхаа ямар явдал алхаа та хүн ингэж бас өөр илүү гоё мэдээллүүд байл бас би биндээ хөргүүл те. Явдал алхаа нь яг ямар алхаатай хүн секс хийдин за бичээрэ тэгэж томрдог улсууд худлаа гэсэн зая гинтсэн ба шт гинэ. Харин тийм тэгээд тэрнээс хойш мэдсэн чинь тэгээд надаас сурамж болсон аахгүй. За дуршлагаар хол гаднаас мэдгэтгэх нь ховор гэж байна. За эзэнгүү арал руу хинтээ явах уу гэд группээр асуусан байсан. Тэгэхээр нь заяа гэжтэй явъя гэсэн чинь нэг залуу чи балчирдан гэхийн заяа гэж тийм хөвшө юм уу гэдтэй гинэ. Заяа гэж чинь их чинь 84 оных. 84 оны гахаачльтай материал орд байдаг байгаамаа. Гэхдээ хараа би ингэ нөө нэг үр ингэ зарлах юм үү? За яа тээ. Гэхдээ сонирм байгаа шүү дээ. Гахаачльтай материал орд. 12 жилийн хамгийн тэ царай муутай амьтнаа над би байгаа. Тэгэн гоот 12 ордны бас тэ мат хүмүүсийн нөө царай муутай үнийг матар гэдэг үз. Чи 84 оных мөртлөө цаан цари өмнө төрөө тэ гахаж жилийн хамаа тэ. Аа за. Гадны үзмж харьцаанд бодит байдал дээр нурж унах тохиолдлууд байдаг шүү дээ. Тэнгэр газар шиг ялгаатай гинэ. Гол нь зүв буруу нь хамаагүй байх уу сэтгэл мэдрэмжил чухал байх гэж байна. За нэг яасан гин үү? Нэг хоёрт нь юу гэж хэлсэн бэ? Сүлд нь орж ирээд сонссонгүй нэ. Нэгд нь юу гэсэн мөлий? Төрөний нөө 9 шинж тэмдэг чинь. За нэгд нь би бас Мартаски. Нэгд нь болохоор чинь
А, ну, харт сулгараас айдгүй. Харт сулгараас шууд ингэ харч ярьдаг тий. Харт сулгараас айдгүй. Хоёрт нь юу вэ? Нэг кофе, кофе заримагт дуртай байх гэсэн шүү. За, ном нь дуртай болоод байгаа, кофе заримагт ч дуртай болоод байгаа юм. За, сүүлийн одооноос лаг болох гээд байгаа юм байна та тий. Ер нь бол. За, арийн минь Туркиас өгч энэ амжилт манай хүн солгоо гинэ. Вау, за. Сая уулын гэрлээ надаас асууцсан штэ. 84 оны хүмүүсээс цагаан сарын өмнө төрсэн юм байна. Тэгээд гахаа юм байна тий гэд. Энтээс 2-3 хүн 84 он жин гахаа бишээ гэсэн юм. 83 оныхан гахаа байдаг л да. Тэгээд би тэрийг харин мэдчихэж байгаа учраас өртчлээд асуучлаа штэ манайхаа. За, Улаанбаатарт 22 цаг 30 минут болсон. За, манай найруулагч утсан ахаас зарлахаас өмнө хэлээд гээ. Манай найруулагч сайн асуулга оруулсан байгаа. Та хүнийг гаднаас нь хараад орондоо сайн эсхийг нь мэддэггүй. Аад нь мэдэн ойлгомжтой байдаг. Бэд нь мэдхгүй гэсэн байгаа. Сайн асуулганда манайхаа итгэвчтэй оролцоорой. За, яг энэ цаг хүмүүс манай шууд эфирийн утас 7777-3883 утсан байна. Нэгдлээ хэрэгтэй гадаадаас холбогдохыг хүсвэл 7777-8830 гэсэн дугаараар холбогдорой. За, утсаа ахаас өмнө утсаар ярих дүрмээ танилцуулъя тийм ээ. За, дүрм гэх юм уу, соёл гэх юм уу? За, хамгийн нэгдүгээр нь та шууд эфирийн утсаар холбогдсон бол радиогоо сонсохгүйгээр шууд утсаараа яриараа. Радиод бол нэг 3 секундын хоцролттой сонсогддог учраас та утсаараа шууд ярина. За, хоёрдугаарт та машиныхаа блютуудтай утсаа холбосон, эсвэл спикер дээр нь тавьж ярьж байгаа, эсвэл чихэвчээр ярьж байгаа тохиолдолд таны яриа алсагдаж сонсогддог учраас та шууд бас утсаараа яриараа, плиз. За, гуравдугаарх нь болохоор зэрэг нэвтрүүлгийнхаа сэдвийг ойлгоод юу ярихаа тодорхой болгочоод шууд эфирийн утсаар холбогдорой. Сонсогчтой хүндэтгэх үтнээс баярлаа. За, эхнийхээ сонсогчтой холбогдъё. Оо, тасарчлаа штэ. За, нэлээд удаан дуудалсан, sorry. За, би оюутан байхдаа царайлаг би хаалаг гаднаасаа ол кул залуутай сарал үргэсэн. Тэр бол харагддаг шгэ байгаагүй. Тэгээд надад таалагдаагүй маргааш өглөө нь шууд хэлсэн. Намайг алгадаад л гараад явсандаа тэнэг байгаа эзгэнэ. Оо, ямар аймар юм те. Эрэгтэй хүн биш ч. Муха зал байсан байна. За, эхний сонсогчтойгоо холбогдлоо. Энджел радио томчуудын шивнэ. Ирэх байна уу? Байна, байна уу? Чимэн. Чимэн. За. За. Сайн сайн байна уу? Та хүнийг гаднаас нь хараад энэ ер нь орондоо ийм хүн байна даа гэж дүгнэж хэлж чадах уу? Ер нь баг л таан шүү. За, тэгээд яг амьдрал дээр, бодит амьдрал дээр тэгээд таны таамагласан чинь ер нь хэр оновчтой байсан? Бэ, 70% шүү. Оо, тийм үү, тий. Ямар одоо саний битэрийг нэвтрүүлэх тагнаас нь сонссон уу? Бэ, яг эхнээс нь сонсч чаддаг уу? Аа, за. Нэг хоёр дугаар шинжүүд байж байсан. Байж байсан уу, тий. Аха. За, ер нь та яг ямар шинжээр нь ингээд өөрийнхөө хувьд ч тий, өөрийнхөө хувьд. За, энэ бол нэг л ёстой лаг секс юу хүм байх гэж бодтой ер нь. Яг хосны сонголт. Аа, за. Яг тэр нь бас нэг жоохон мэддэл. Аа, ер нь секси айгу зөрмөг хувцалдаг хүүхнүүд угаасаа секси байдаг гэж юу? Аа, за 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 за. За за. Юу байт юм уу? Чанаш. Гэ яг хоо байж болох л угаасаа тэгээ тийм зөрмөг хүмүүс чинь зөрмөл хувцалдаг шүү дээ, тий? Ер нь бол тий. Би бол тэгж бодож байна бас. За за за. За, холбогдсон баярлаа. Баярлаа. За. Зэрмэг зэрмэг хөвтлсөн хүмүүс байдаг шүү дээ, тий. Шууд ингээл корсет марсетэн дээр сахиу мөтмөмөд өмсч өмссөн тий. Ингээл явж байдаг шүү дээ, тий. Тэгэхээр тийм хүмүүс бас лаг гэж мадгүй мадгүй. Тэгж зэрмэг хөвтлж чадчих юм ч орно. Тий шүү дээ, өөртөө амар ихтгэлтэй байх шүү дээ. Орон дотроо ч гэсэн бас лаг байдаг байх гэж бодож байна. Өө, их юм сурчин шүү дээ, эмдээс гинэ. За, дараагийн сонсогчтойгоо холбогдлоо. Энэ бол радио томчуудын шивнэ. Аа, гомно. Сайн сайн байна уу? За, таний хувьд хүний гаднаас нь хараад ер нь ямар шинж тэмдгээр ингээд дүгндэг вэ? Дүгнж чаддаг вэ? Гэхдээ яг дүгнэлээ ихэд ер нь 50-50 өртөр байдаг юм шиг тий. За. А, би нэг ихтэй үнэг болохоор их даруухан гэж бодчихсон. Маха. Өөр бас халуус шүү дээ. Бурхан. За, яагаад таны өсөө зүгээр хоёлоо болёо. Таны даруухан гэж бодсон эмэгтэй яг гадна байдлаасаа ямар хавсэ? Таны дүрсэлтээ. Би зүгээр ингээ нэг газар танилцсан хэвгүй. Тэгээд ингээ харсан, хувсалт ингээ, тэ. Ер нь ингээл их боломжтой л өх юм байна да гэж бодлоо танилцаал нэг удаа үзчихсэн хэвгүй.
яг тиймэрхүү тал дээр тулсаж бурхан минь би баг хажууд нь зүгээр юм хийж байгаа юм хүмүүс. Тоо би юу юм яа. Дараа нь бас нэг өвчтэй хөвгтэй бас нэг одоо юу гэх юм бэ? Нэг хөвгшин гарчаад энэ юу нэг амар их таа гэж бодож ирсэн чи бас эсрэгээр л гэнэ. Тийм үү. А нэг удаа бол нэг эмхтэн үнэг бол яг хөө нэг харж ирсэн. Миний мэдсээр бодсноос бүр илүүсэн. Таны тэр амар гэж бодсон эмхтэн чинь гадна харагдах байдал нь ямар эмхтэн байсан? Гэхдээ одоо юу гэх юм одоо эмхтэн хүмүүсээ одоо хувцлалт гэдэг одоо саний төлөө ярьж штэ тий. Одоо зөрөгтэй хувцлалт гэдэг. Тэр чинь бас ажилтгийн 50-50% өртөө байхгүй. Аа за за за. А зарим нь бол яг өөртөө тий. Би одоо ийм юм байсан гэсэн чадна гэсэн сэтгэлтэй биш. А зарим нь яг зөвхөн хүнд үзэгдэхийн тулд тийм хөвсөлч байна. Аа. Тийм хүлээлтэй. Ямар ч байсан тэгэл зарим нь бол нэр үнэтэй нэр нэг даруухан гэдгийг сайн уу бас амар байж юм гэлээ би биер үү. Харин тийм байд юм шүү аа их хэрэгтэй тийм. Би ч барагчсан зүгээр хажууд нь зүгээр аа чи бараг л гэж ишин чи зүгээр өөрөөс үлдээ бараг мөсөөр бараг цутаага. Татар дээр сонголт тавиад өгсөн нэрээ. Яг л гараад байдаг шүү. Эхтэн үнэ тэгээд би эсэргээрээ барай гээ. Тийм үү. Божёо гэж. Эхтэн үнэ тэгээд яаж үстэ барай гээ. Би хүрхүүл юу гэсэн. Би хунтмаар байна гэдэг. Тийм. Үсэн тааж байгаа юм чи гэдэг. Шалтгаан хэлээд. Яа. Тэр үнэ тэгээд чи зүгээр тугаар байна гэж. За за за. За холбогдсон баярлаа. Йоо их хүчтэй юм нэрэ. Хизээний хилээ яана дэр нэг ярьсан юм аа. Манай ажлын газрын нэг харахад ингээд айгуу дарга хөх нүдний шилмэлтэй ингээд баян костюм пижак мижак гомсд. Тэр хүн тгсэн ч гэсэн чинь нүдний шилээ авч хийдэж агаал үсээ савлаал ста алсан гэдэг. Тэр их шиг юм басан байна л да. Дуугаа хүний доодох наатин гэдэг үгийг зүгээр ч нэг хэллээчгүй байх үг нэ. Харин тийм бах тий. За, тийм тийм зүгээр хэллээгүй үг гинэ. Нүүрний бодлоор нас мэдэн мэднэ гэдэг ах юм. За, нүүрний бодлоор гэдэг хүн гой дэлгэрүүлж өчээрээ. Саний залууг бол зүгээр гашраасан байж гинэ. Хин залуу ихэм сурчтай гинэ. Ёо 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 болио гэдэж байгаа нүдэн дарагдчихлаа гинэ. Ажилтай энэ төр гээ. Доогоо хүний доодох над ингэдэг үг үнэн шттэ гинэ. За за за. За лоодродод 22 цаг 37 минут болсон. За нэвтрүүлэг бол бас нэг хамтран аялагчаар өнөөдрөөс олон үйлдэлд хүвэн даун hello гэдэг салфетаг хамтран аялаж байгаа. Тэгээд ер нь бол бас нөгөө дээр бид хоёр одоо нөгөө яг энэ ариун цэвэр сахи талаар бас хөндөжсэн шүү дээ тий. Тэгээ ер нь бол эмэгтэйчүүд маань нотон салфетыг бол баян цэн хөндөж ийж авч явчихдаг баг. Тэгээд ямар тохиолдолд хаач хор юу ч болох юм блэ тий. За тэгээд хөвөнгийн урамлаар хийгдсэн юм байна. Тэгээд цоошин хүн даун hello салфетаг худалдаанд гарчээ. Хэмжээний хувьд дотроо 80 ширхэгтэй нь 200 харьцах нь 200 юм хэмжээтэй. За дотроо 30 ширхэгтэй нь болохоор 200 харьцах нь 135 мм юм хэмжээтэй байд юм байна. За 3 жил хадгалдаг гэж шүү. За хадгалах нөхцөл нь бол харин хуурай тасалгааны температур хадгална гинэ. За тэгээд хүвэн салфетгийг хуурай нойтон хэлбэрээр ашиглан усанд орохгод урагдж тасрахгүй гинэ. Вау, ямар гоё юм тий. За тэгээд ниран арсыг бас цочроохгүй хамгаалж зөөлөн таата мэдрэмж төрүүлнэ гэж байна. Тэгэхээр хүүхд мөхтэй нөгөө бага памперсын цэвэрлэгтэй бид нар нойтон салфетгийг хэрэглэхээр зарим тохиолдолдаас хүүхд хашлах гадтай гэдэг чтэй тий. Тэгэхээр хүүн даавуу урамлаар хийцэн учраас hello салфетгийг норгоол базаал тэгээд бас хүүхдийнхаа амжигыг бас цэвэрлж болох нь байна. За тэгээд нарийн тоос тоосонцор гарч хашил өөхгүй гэж юм. Спирт энэ би энэ пробеныг дандаа хилдэг тий. Ямар нэгэн гоо сайхны бүтээгдэхүүн дотор энэ пробен гэдэг бодис байна уугүй юу гэдгийг тэр орцнайлган дотроос нь заавал харж агараа манахаа. Энэ бол одоо ер нь бол хими аяг хортой бодисоор орд юм бэлээ. Тэгэхээр энэ спирт пробен өнөртүүлэгч бодис агуулаагүй органик бүтээгдэхүүн гэж шүү. За за гар нүур арьс арчилгаа гал тогоо угаалгын өрөө авт машины солон зэрэг бүх төрлийн цэвэрлэгэнд ашиглана. Суулт дурт уурсахаас зайлсхийгээрэ хэрэглэсний дараа хогийн савнд хийн. Бүх насныхан зориулсан олон үйлдэлт хөвөн даавн hello салфетик e-mart-ийн бүх салбараар худалдаалагдаж байгаа юм байна. За тэгээд хуурайгаар нь олон усан
ногоод нойтын салбитыг болгон ашиглах боломжтой. Яаж шмуршигсан гарын айдааж урагдаж тасрахгүй гинэ. Ямар гоё юм тий. За тэгвэл нүрээ бас цэвэрлж болох нь штэ тий. Хөдөө гадаа авч явахад хуурагаар нь ашиглаж болох нь нойтон болгоод ашиглаж болох нь. Тэгээ гоо сайхан арьс арчилгаа за тэр байтугай гэр ахын цэвэрлэгэнд ч мөн ашиглаж болох нь. За тэгээд хамгийн гол нь энэ үү байгалийн гаралтай хүүн даав материалаар хийгдсэн тул хөөхтэй арьсыг цэвэрлэхэд харшил өгөхгүй. Аа во тэрийг За, их дэлхийгээ хайрлан модоо хамгаалж байгаа хэрэглэгч танд баярлалаа. Утас 93 38 38 38 93 38 38 38. Facebook page нь Hello Mongolia. За, вебсайт нь болохоор www.hellobrand.mn. За, ингээд томчуудын ширээ нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Hello Salvetic хамтран ажиллаж байна. Олон үйлдэлт хүн даун Hello Salvetic хамтран ажиллаж байна. За, та түнхэндээ ер нь аваад явж байхад л илүүдггүй л юм байна, тийм ээ. За, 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 өнөөдрийн бидний хамтдаа ярилцж байгаа сэдв маань хүний цаадах гаднаасаа мэдэгддэг үү гэдэг сэдвээр ярилцж байна. За, оо, манайхан ч сайн эсвэл бага коммент урсгацсан байна шүү дээ. За, ингэнэ. Хамт явж байгаа хүүхнүүдээс хамгийн даруй сууж байгаа нь орсон газраас ир хүнтэй гараад явж байсан гинэ. За, дараагийн сонсогчтойгоо холбогдлоо. Энжил радио томчуудын шивнэ. Араминд үчиминд. За, хин энэ гаднаас нараа та ер нь яг ингээл за энэ алста алнаа ингээл гэсэн чи яг таны санснаар байж чадчихсан. Ер нь та ер хүнийхээ хувьд ямар ямар шинж тэмдгэр юм нэмэгдээ хүнийг дүгэнд юм бэ? Яг одоо ийм шинж тэмдгээд их ер нь хэлхэд бол хэцүү юм байлээ. За. Одоо хамгийн сүүлийн нэг тохиол хэл би сая нэг Тикстон клаптер бол хоёр найзтайгаа зугаараад. За. Э нэг хоёр бүсгүүдэд танилцал. Нэг нь бол улаан галзуу бас нэг нилээ шийдэм явах гэж ярьсан. Э тиймэрхүү нэг. Нэг нь арай тийм дараахан. Тэгэл дараахан тань юм яриад би чинь гайгүй татан танилцаад байсан. Би ч нилээ муутчихжээ. Син ч нэг баг нэг одоо юу гэдэг залуучтын хэлдгээр баг л но хүүгэн жигтгэж баг өөрөө жигтүүлсэн тэгээд дараахан нь яг нэг нөгөөний түрүүний залуугийн ярьдаг шиг л өстэй баг би бол нэр юуч мэдэхгүй гарсан байлээ гэж бодсон өөрийгөө. Тэгээд бодоод ерөнхийдөө бол тэгээд нэг жоохон тийм дараахан барийн төвч нь ер нь жоохон эвгүй үт юм шүү. Аа. Тэгж ойлгосон. Аа. Тийм байна тийм. Баг нөгөөний идэж ууна гэдэг нь бол болсон билээ. Тэгээд танд дахиад тэр эмэгтэйтэй уулзах хүсэл төрсөн үү? Ер нь бол төрсөн. Гэтэ би өөрөө нөгөө нэг гэр бүлтэй боллоо тэгээд тиймэрх байцсан жоохон байх. Аа, зөв зөв зөв. За, за, за. За, за, холбогцсон баярлаа. За, баярлаа. Баярлаа. Эмэгтэй хүнийг таних хэцүүлтэй гаднаас нь хараад гинэ. Тийм тий. Ер нь бол тийм шүү. Юу нэр эмгүүл гаднаас нь хараад танихад хэцүү л дээ. Юу нэл ганц эмэгтэй үнж гэлтгүү. Эхтэн хүн бол бүр хэцүү шүү дээ яг ясам дээр. За, дараагийн сонсогчтой холбогдлоо. Эмжил радио. Томчуудын шивнэ. За, холбогцсон шүү, яраарэ. Аа, байна, сайн байна. Өрөмжмэн. За. Я энэ эмэгтэйчүүд талаар ярьж байгаа шүү дээ. Эмэгтэйчүүд биш ээ. Ер нь л та. Тэр эмгүү гаднаас нь хүнийг хараад мэдээ за тийм мэдээж одоо эрэгтэй хүмүүс холбодож орж ирээд байгаа юм чи эсрэг хүснээ нь хасуу штэ тий. За, ерөөхдөө гаднаас нь хараад өгөн жүр ер нь бол чадчих шүү. За, ямар шинж тэмдэг ярьж тэмдэг байна. За, ерөөхдөө тэр хүний байгаа байдал тэр ихтийн төсөг бие авч явж байгаа байдал мэт гэдэг юм. Эмдээс нь харах юм бол ер нь бол дүг боломжтой. Аа. Би одоо өөрөө гэр бүл амьдрал сохохоор одоо 14-5 жил болчихлоо. Аа. Тэн дээр нэг л удаа гэр бүл явуурсан тохиолдол байдаг. Яа, ингэж хамаагүй ярьж болж байгаа юм уу да? За, яах вэ? Манай ихнэр арай FM сонсох байх гэж бодлоо. За. Тэр нэг гэр бүлээ хуурах тохиолдол төр нэгэн тохиолдол төр ингээд ингээд санамтгүй би тэр хүний утсыг ингээд шалгахчихгүй. За. Шалгахчихгүй байхгүй би өөрөө нэг машин дотор утсаа унгачаад
аль уцах хөтөч би гараад машинаас шалгацгаая. Тэгсэн чинь тэрэн дээр нь утсан дээр нь төгс гэдэг тэмдэг зарцсан байт юм байлээ. Сонь. Таны утсыг уу? Тэ. За. Тэр их нэг тиймэрхүү л юм басна. Аа яг хөө эмгэгтэйний талаар бол ер нь бол нэг тийм л байんだ. Тэгээд тэр нь юу гэсэн үг юм? Таныг төгс гэж аа мө? Тэ одоо боддоол тэр эмгэгтэй хүнд би тийм төгс санагдсан юм гэдэг. За за за. За за бол бүгсэнд баярлаа. За тааш гүртэй цаадуул чинь онцгой мэд уус шүү дээ бас л гэж байна. Үүл хөдөл нь баг илэрхийлдэг гинэ. Дандаа юм мэдгүй үзээгүй залуус ороод байна гинэ. Гаднаас нараад мэддгүй л гэж хэлээ штт гинэ. Яга нөгөө монхочоод хүн хураад гэдэг штт гинэ. За дандаа шарсан мах анддгүй шар зурхаарснаар орж ирж байна. Хараад хилэнл гэншөөл гэж байна. За за за. За дараагийн сонсогчтойгоо холбогдлоо. Эмжил радио томчод тань шивнэ. Оо байна. Өчмөнд. Өчмөнд. За. Нэвтрүүлгийн эхнээс нь сонссон. Аа тэгшээ. За таник сонсч чан тэгвэл. Оо тэгэл хүмүүсийн янз дээр нэрэг сонсох хөвчлөлтэй юм бий. Аа. Наад бол бас тийм тэгвэл тартсан байна. Гэтэ миний нэг анзаарсан нэг юм байт тийм юу гэхээр нэг одоо цагаан дуу тийм шардууч юм уу? Зарим шаргалт юм арьстай. Аа. Нэмэн шаргалтай. Кимо? Тийм юм хөтлөчд харь илүү тачаангүй гэдэг юм зүгээр санагдчихсэн. За таны дүгнэлтээр тий? Аха. За. Миний дүгнэлтээр. Аа. Надад яг тэгж анзаарч ягаад гэхлээ. Хоёрч тийм тохиолдол төр яг тийм үг тийм батлагдчихжээ. Тэгээд оо яг өөрхөө шар, цайвар шар одоо юу тийм нэмгийн шар ястай юм уу баг. Нэмгийн шар ястай. Тийм юм гэдэг чинь амар тачаангүй юм байна да. Аа. Чисэ. Аа. За, за, за. За, холбогцсонд баярлаа. За. Баярлаа. Баярлаа. Их олон төрлийн арьстай хүнтэй учирч байгаа юм шиг байна те. Яа. Үнэн үнэн л гэж байна. Эмэгтэй хүн ямар ч дүрд хувирдаг байгаа шүү гинэ. Аа. Үнэн үнэн. Энтэй бол санал нийлж байна. За, саяны That's good. Уншад яах. Тэ тэ. За, дараагийн сонсогчтой холбогдлоо. Эмжил радио томчуудын шивнэ. За, арамсалтаан тасарчлаа. Би алдаг гэдэг байгаа гарууд худлаа шүү гинэ. Худ шүү. Уруулаа тод буддаг бүсгүйчүүд ухаалаг дүлгөөм байдаг юм шиг гинэ. Тийм үү, бас үү. Яста сонин дүгнэлтэй энэ тийм. Хоёрхан хүнээр бусдыг дүгнэхгүй шүү гинэ. За, тэгвэл бор өхнөт нь дачаангу биш юм байл та гинэ. Хурцлог гой бийтэй бор гой бор хүүхнүүд байдаг штэ тий. Чигд бор. Аа. За, за манай санал асуулгын дүн гарсан байна. За, санал асуулгынхаа дүнг танилцуулъя. За, санал асуулгаар та хүний гаднаас нь хараад орондоо сайн эсхийг нь мэддэггүй гэдэг дээр аад нь мэдэн ойлгомжтой байдаг гэдэг дээр 19% буюу 26 хүн. Мэдхгүй гэдэг дээр 81% буюу 108 хүн санал өгсөн байна. За, би энэ 108 руу ороод 109 болглоо. Тэгвэл би бас мэдгүй. За, ингээд 110 боллоо шүү. За, мэддгүй юм байна. Угаасаа хэцүү шүү дээ. Ер нь бол энэ айгүй хэцүү байхгүй юу? Нэр ямар далдыг хардаг далаа лам машинчтай яаж мэдэх вэ угаасаа? Тэгээ 19% нас лаг юм тий, мэддэг. За, таарсан хөвсгөр бас гоё штэ, тачаангу секси харагдаад байдаг. Өөрөө жаахан тим секси бол бүр янзын шүү хөвсгрүүд таанар гинэ. Энд бас айгүй гоё. Гэхдээ эмэгтэй хүн эхнийх дээр бүх юма үзүүлдэггүй байхаа тэрэн дээр нь таарах ингээд бодчихва гинэ. Энэ яг зөв бохгүй бас тий. Үнэн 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 үнэн. Юу гэж л нэг анх уулзчаал тий.
Тэгээд бас нөгөө талаас нь ингээд эрэгтэй хүн бас анхныхаа уулзалтаар тий жаахан сандардаг ч юм уу хурдан муртан ингээд тавьсан тохиолдол тэр бол анхны нэг удаагийн юм байхгүй тий тэрэн дээр нь бас дөрүүлж болох бас болохгүй шүү дээ ер нь бол тий юу ч тохиолдсон юм лээ тий ер нь бол маргашнаас манай өхнүүд нүрээ шараар пүдэрдэж өгөндөө гинэ заас арай арай тийгэж гошгордгүй байгаа шүү. За гэхдээ цэвэрч нямба бүсгүй угаасаа сайн байдгийма гинэ. За. За энэ үрээд 2022 оны 4-р сарын 5-ны чи хэр нь өчигдөр те 2010 он болгох нэр 2010 он болчиход ямар гоё вэ. Чи эднээс толгох үлээ. Би ямар гоё 31-т болох гэдэг нэ 2010 онд очив. Би чи 26-т болох гэдэг юм. Ямар гоё юм бэ. За. За тэгээд энэ үрээд 2022 оны 4-р сарын 5-ны мемор гаргийн томчуудын шинэ нэвтрүүлэг байна. Радиогийн 3-р студиэс нөгөө юуны талаар нээлттэй соёлтой ярилцгаая гэсэн оройтойгоор шууд хүрээд өндөрлөж байна. За маргааш 7-ны болгоны 5 гараг болгонд ямар нэгэн орчинд кексисэн талаар ярилцдаг. Тэгэхээр маргаашын сэдв бол хөгжмийн аянд гэдэг сэдвээр ярилцсан. Чив чимээгүй орчинд хийснээс гоё хөгжмийн айлгонд хийх гоё эстэ тийм үү? Зайн сэдвээр ярилцснаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар олон үйлдэлт хүн даун хайлов салбайдаг болон цахур тамир компани албаас нэгтэр оруулж ирж байгаа Трүүпэлчэр хаан төргөн төсөлмж Простомакс хамтран ажиллаа баярлаа. За бидэнтэй хамт байсан сонсогч танд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлсэн бол орондоо завгүй байгаарай. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрөв Бүлчир хаан төргөн тусламж Простомакс мэдээлэл хутас 80